хад ээжүүдийн одоо оролцоос тэнд дутагдаад байна гэсэн нэг ийм одоо иргэдэд амархан ойлгуулахын тулд ийм жишээ хэлхийг хүсэж байна. Тэгээд өнөөдөр одоо улсын хурал дээр сонгуулийн тухай хуулийн одоо шинэчилсэн найруулгыг ярьж байна. За өнөөдөр бас Монгол улс одоо дэлхийн улс орнуудын нэг гишүүний хувьд тийм ээ Монголын хөгжлийн зорилтод одоо тавьсан нэг зорилтоо үнэлүүлж дүгнүүлэхэд одоо 3 жил дутуу байна тийм ээ. 2015 онд одоо энэ одоо тавьсан зорилтуудаа амлалтаа одоо дүгнүүлэхэд 3 жил дутуу байна. Тэгэхээр энэ цаг үе тохиолсон үед бол бас эмгэгтэй чадна гэсэн ийм одоо сайхан хэвлэлийн аян зохион байгуулж байгаа бүх хүмүүс, бүх байгууллагууд тэр дундаа одоо энэ төрийн байгуулалтын банк барууны эрэгтэй одоо улс төрчмөнд бас ингээд манлайлаад оролцож байгаа бол бүх эмгэгтэйчүүд эмгэгтэй улс төрчдийн өмнөөс бас талархаж байна. За баярлалаа. Тэгэхээр 1990 оноос хойш ерөнхийдөө сонгуулиас сонгуульд шилжих тусам л эмгэгтэйчүүдийн оролцоо зүгээр буурсаар байгаа шүү дээ. Тэгээ 2015 онд одоо бид нар ч тун нутгүй одоо тий 30% хүртэл эмэгтэйчүүдийн төлөөлөлөө бий болох ёстой гэдэг амлалт үүрэг автсан байж байгаа. Энэ хэрн биелэх боломж байгаа юу? Ерөнхийдөө бид нар одоо хүртэл хуулийн ямар нэгэн иргэцэн орчин маань бүрдээгүй байна. Тэгээ сая бол нөгөө манайхан ярилаа л да тий. Нэгдүгürt бол ерөнхийдөө шалтгаан үндэслэж ярих юм бол нэгдүгürt ерөөсөө тэр эмэгтэйчүүд ха төлөөлөл болд сух. Хоёрт нь ерөөсөө дан эмэгтэйчүүдийн асуудал гэж хизээч байдаггүй. Эмэгтэй хүний нүдээр харж шийддэг тийм дэвшүүл тавьдаг шийддэг асуудал гэж байна тий. Тэр нь бол бүх асуудал байдаг тий. Одоо өнөөдөр эрэгтэйчүүдийн боловсролын асуудлыг одоо тэнцвүүлгээ ярьж шít. Энийг тэгвэл одоо хийх юм гэхээр үнэхээр эмэгтэйчүүд л энийг хараад энийг л хийх юмсан эрчүүдээ илүү босруулах юмсан л гээд байгаа шít. Гэт хэдийгээр ярьж байгаа боловч өнөөдөр яг ингээд бодтойгоор яг одоо ингээд хэрэгжүүлээ гэхээр бас л юм хийгээгүй л байгаа аахгүй. Бид нар гендерийн хуулийн дээр одоо оруулж өгсөн. А тэгээ энийг одоо хэрэгжүүлэх юм шаардлага байж ах жишээтэй. А тэгээд 15 он гэдэг зорилт чи угаасаа одоо 12 он гэдэг ганцхан сонгуулийн өмнө л бүтсэн байх ёстой л болж байгаа байхгүй юу? Тийм учраас үнэхээр өнөөдөр бол ингээд сонгуулийн хууль дээр бол гарцаа байхгүй эмэгтэйчүүдийн квота оруулахаас аргагүй болж байгаа. А оруулахтаа бүр бид нэр дэвшигчийн квот гэж ярьдаг. Гэтэл нэр дэвшигчийн квотоор бол 30% хангагдахгүй нь бүрч тодорхой байгаа байхгүй юу? А тэр ч байтугай нөгөө нэр дэвшигчийн квот чи хэдэн хувьч болж орох нь өнөөдөр бас тодорхойгүй тий. А ер нь бол хэрэгцээ үнэхээрээ яг тэр усын хурлаар батсан тогтоолоо шийдвэрээ хуйлаа. Энийг зайлшгүй биелүүлэх ёстой гэж улсын их хурл засгийн газар тий ямар төвшөнд төрийн байгууллага нь өөрсдөө үзэж байгаа бол бүр гарцаа байхгүй бүр энэ сонгуулийн хуульд бол эмэгтэйчүүдийн одоо бүр суудлын квот тогтоохоос аргагүй юм байдал үүсчих واخгүй юу. Суудлын квот гэдэг нь бол угаасаа за ингээд ерөөсөө одоо 30% нь л одоо эмэгтэйчүүд парламент суусан байх ёстой гэж бүр заагаад за тэгээд тэрнийг хэрэгжүүлэх механизмыг зааж өгдөг. Тэ а тэгэхээр үнэхээр тэгж тогтоохгүй юм бол өнөөдөр энэ шийдвэрийг болов биелүүлэх нөхцөл бол бүрдэх магадлал бол маш муу байгаа. Тийм ч учраас бид нар өнөөдөр энэ аяныг ус өрнүүлээ тэ. Тэгээд дээр нь бол яг тэр сонгуулийн хууль дээр бол онцгой тийм өөрчлөлт гаргаачээ гэдэг ийм асуудлыг бол хөндөж тавьж байгаа. А дээр нь бол яг бас ингээд намуудын ковот гэж бас байдаг л та. А намуудын ковот нь болохоор одоо бас л тийм янз бүр л байгаа. Ерөнхийдөө яг намуудад бол ийм суудлын ковотууд байгаа ч гэсэн тэр нь бол нам доторх ковот илүү байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр үнэхээр яг улсын хурлын одоо сонгуульд бол гарцаа байхгүй одоо ингээд 30% нь 12 оны сонгуулийн дараа гэхэд 30%-аас доошгүй нь бол одоо ингээд эмэгтэй нь болцсон байх ёстой гэдэг ийм шийдвэрийг гаргаж чадах юм бол одоо биел. А тэрнээс наа нь бол маш хэцүү юм байдал бол байж байгаа байхгүй юу. Квотыг хэрэгжүүлэхэд бол хоёр үндсэн одоо арга зам байгаа юм л да тий. Тэг нэг ол анхных нь бол одоо саяны доллар зэрэг хилдгээр улс төрийн намуудын дүрмэнд одоо нэр дэвшигчдийн одоо 30% гэдэг юм 40% нэмэгтэйчүүд байна гэж зааж өгдөг. А хоёрт нь болохоор хуульчлаад өгдөг тийм ээ сонгуулийн тухай хуулинд юм бүр зарим улсууд бол үндсэн хуулиндаа хуульчлаад өгсөн байдаг. Сонгуульд нэр дэвшиж байгаа одоо нэр дэвшигчдэнд хэдэн хувь нь нэмэгтэйчүүд байна гэх. Тэгээ улс төрийн намын дүрмэнд орволна гэд бид нар одоо үлдээх юм бол бас нам болгоны одоо үзэл баримтлал тийм ээ нам болгоны одоо бүрдүүлж байгаа гишүүдийн одоо ойлголт бол ондоо байдаг учраас аль нэгэн сонгуульд ороход одоо эмэгтэй сонгуульд оролцож байгаа нэр дэвшигчд одоо ижил гараа байдаг өөр өөр гаргатай байж болно тийм ээ өнөөдөр гэхэд Монгол ардын нам бол одоо бүх шатны хавь юунд төвшөнд 25% оролцоотой байдаг эмэгтэйчүүд тийм ээ
тий суудлах тий манах гэд ихэд бол одоо үндсэн зөвлөлт хорооны 225 гишүүний одоо 50-аас доошгүй нэмэгдээ биш 50-аас доошгүй гишүүний нэмэгдээ байна гэсэн одоо ийм дүрмтэй байдаг байхгүй. Энээс ингээл хараад үзэхээр улс төрийн намуудын одоо тэр дүрмээр бол зохицуулах нь одоо бас алдаатай байж магадгүй маа. Тэгэхээр одоо бүх улс төрийн намуудад бүх улс төрчдөд бүх эмэгтэй улс төрчд ижил гараа олохын тулд сонгуулийн тухай хуулинд л эмэгтэйчүүдийн квотыг одоо суулгаж өгөх нь хамгийн зөв шийдэл юм аа гэж бодож байна та. Ерөнхийдөө Сүхбаатар дараагаас дахиад бас эрэгтэй гишүүнийхэн төлөөллийн хувьд асуух гэдэг юм л да. Яг сая асуултыг одоо байгаа 3% ээ тий 3.9% гэж байгаа шүү. Яг аль биесны баримтаал. 3.9%-оос 30% хүрэхэд бид нэр хэр зэрэг одоо нөхцөл боломж харагдаж байна. Тэгэхээр яг энд ер нь бол зүгээр ер нь бана Монголын парламентыг төлөөллийн ард түмнийн байгууллагыг өөрийг нь бүтц зохион байгуулалтаас болсонгуулах шаардлага байна. Одоо яг би зүгээр энд бол хамаагүй юм. Гэхдээ ер нь парламентын гишүүдийн тоог нэмэгдүүлэхээс хаваалаад за тэрийг энд орхиод ерөнхийдөө ярихад бол наацхан сонгож гаргаж бүрэлдэхүүнээ сонгож гаргаж ирж байгаа арга зам бол хув нэр дэвшигчид тулгуурласан сонгуулийн систем явж байгаа. Тэгээ тэр бол хүч хөрөнгө мөнгө нийгмийн дэмжлэгийг одоо авах талаас бол маш хүчтэй ажиллахыг шаарддаг. Ширүүн өрсөлдөөний шаард. Тэгэхээр одоо бид нар сонгуулийн системдээ зөөлрүүлье. Монголын мажилтар одоо яг дүвэл хийж байгаа харилцсан халц одоо ингээд барилдж байгаа юм шиг ингээд тулалддаг ийм сонгуулийн уур амьсгалыг яг тэр төлөөллийн ардчлалын тэр зарчимд нийцсэн профессионал хувь тэнцвүүлээд хүн амын дэмжлэгээр нь одоо иргэд олонх дэмжиж байгаа тэр дэмжлэгээр нь нам дээр нь илүү суурлуулад тэгээ гаргаж ирдэг тогтолцоо бол илүү эмгэгтэйчүүд ээлтэй байгаа. Одоо энэ Скандинави орнууд, Азийн орнууд, маш олон орнууд бол бүгд профессионалтай суурилсан системдэр энийг амжилттай хэрэгжүүлээд байгаа байхгүй эмгэгтэйчүүдийн асуудлыг шийдэж байгаа. Тэгэхээр бид нар бол энэ дээр бол анхаарахгүй ш анхаарат одоо сонгуулийн системээ бол хослол систем байя. Өөрөөр параллел үе зэрэгцүүлсэн систем, мажоритар хуучин одоо байгаа хадгалж байгаа систем хадгалуулаад дээр нь давхар одоо профессионал хувь тэнцвүүлэх систем юм. За тэгээд янз янзын мэрэгж ш 48 28 38 38. За тэгээд тэрүүгээр аваад үсэх юм бол тэр одоо 30-аас одоо доошгүй хувь гэдэг юм уу? Инлүү оруулаад бид нэг шийдэд өгөх юм бол одоогийн 3 гишүүнийг ямар ч гэсэн дараагийн парламент дэх эмэгтэй гишүүнгөө сууж болохгүй шүү дээ. Тэгээ 3 хуучин бас байрандаа байгаад байж болохгүй. Бид бол тэмүүлэх ёстой. А ер нь бидний харж байгаа чиглэл бол одоо 3 гишүүн бол 30-аас доошгүй гишүүнтэй л бол одоо болох нь зөвхөстэй л гэж харж байна. Тэгэхээр энд хүрэхийн тулд бол яг саяны хэлдгээр бид бол нэг том механизм уу шийдэж явж байгаа. Хослол систем ямар ч ус ямар таач гэсэн одоо сая мөхтэй одоо улс төрчийн хэлдгээр бол намын дүрмт хийж байгаа юм хэзээ ажиллах вэ гэхээр нөгөө нам нь профессионал системээр нэлээд ордог болсон тохиолдолд бол намын дүрмтэй хийгдсэн механизм ч юм уу ажиллаж эхлэх боломжтой байгаа хэрэг. Тэгэхээр энэ бол нэг тал нь шийдэгдэх заа. За нөгөө асуудал нь бол саяны 7 дараагийн хэлдгээр бол ямар асуудал байна вэ гэхээр тэр квотын асуудал дээр бол яг одоо сонгуулийн хуулинд зааж өгөх тухай асуудал. За сонгуулийн хуулинд бид бол одоо яг эцсийн хэлцүүлэг дуусаагүй нь ер нь үлдээс нэг 3 асуудал байгаа. Дэд асуудлыг дотор бол энэ эмэгтэйчүүдийн квотын асуудлыг үндсэн тогтолцооны асуудал шийдэгдэн гэж тэрэн дээр бол дахин ярилцахаар гэсэн ажлын хэсгээр үлдээсэн намын бүлгүүд ярьж байгаа. Тэгээ энэ төвшөнд яаж байгаа. Тэгээ би энд бас нэг зүйлийг хэлмээр байгаа нь бол манай бас телевиз үзэж байгаа зарим улсууд бол хэлдэг. Одоо энд байгаа эмэгтэйчүүд гэдэг юм уу? За одоо би их хурлын гишүүн учраас эднэрөө сонирхын зөрчилтэй зүйл ярьдаг. Өөрөөр хэлбэл өөрсдөө улс төрчд учраас одоо эмэгтэйчүүд нь бол өөрсдөө сонгогдохын тулд нөгөөс нь эрэгтэй учраас би оноо авахын тулд гэж. Тэгэхээр ийм асуудал бол зайлшгүй телевиз үзэж байгаа хүн бодож байгаа учраас би бодож байгаа хүн бас цөөнгүү байгаа. Тэгэхээр тийм би хүмүүст хандаж хэлэхэд бол яагаад хүн одоо хувь хүн байхад эмэгтэй хүн төрөхөд тэр одоо зарим одоо хүн тэгдэг гэнэ л дээ. Хүүгээ төрөхөд нэг төрийн тэргүүн болоос улсын хурлын гишүүн болоос гэж боддгийн байх судалгаагаар. А гэтэл охин төрөхөөр тийм шанс нь багхар хүн болохоор сайн ээж болосоо ч гэдэг юм ингээд энэ нийгэмт чинь одоо ингээд би олон аймагт одоо ховд аймагт сайн ажилла өмнө говьт аймагт ажилла маш олон одоо тийм одоо шаргуу зүтгэлтэй хичээ зүтгэлтэй эмэгтэйчүүдтэй уулзсан. Дархан түвээ өөрийнхөө тойрогтой ингээд уулзахаар маш олон эмэгтэйчүүд Монголынхаа төлөө юм хий. Тэгээ би гараад одоо зарим нь эмэгтэй удирдахч болоод би асуудал шийднэ гэж хэлцүүлгийгээ сууж явах хүртэл тийм амбицтай, тийм шинэ одоо сэтгэлгээ бий болсон шүү дээ. Гэтэл тэр ор хаалган тийм боломжгүй нийгмийнх нь үнэлэмж нь Монголд яагаад эмэгтэй ерөнхийлөгч болж болохгүй. Филиппинд болж байна. Эмэгтэй нэтгэхт болж байна. Одоо ингээд айгүй олоор нь болж хахад Монголд хүн болж төрсөн эмэгтэй хүн тэр айлд мэндэлсэн огноо хүчрэх тэр Монголынхон төлөө ажиллах хүн болоосоо гэж яагаад аав ээж мөрөөдөж болохгүй. Тэгээд одоо зүгээр хамгийн энгийн жишээ байхгүй. Тэгэхээр яг энэ дээр ингээд бодохоор би өөрөө одоо сүрхий одоо ойлгоцсон төв сүүлийн нэг жил үнэхээр одоо мөнхөөгөөс ахуулаад манай нэмэгтэйчүүдтэй уулзаад ирэхээр тогтцоо бид нэс сууж боддгоо юм байна шүү дээ. Яг ингээд тогтцоо суугаад бодоод
Тэгээд тэр орчныг ингээд мэдрээд ирэхээр өнөөдөр шинэ одоо хандлага явуулчихжээ. Эмэгтэйчүүд өөрсдөө улс төрд санаачлага авмаар байна. За манай энэ ягаад эмэгтэйчүүд ингээд яриад байгаа юм бэ? Эд маань улс төрд угаасаа өнөөдөр манлайж байгаа эмэгтэйчүүд маань яа харахгүй нэг байгаа хэвгүй. Тэгэхээр энэ эд маань зориглож шийдэмгээ байж бидэнтэй орж зургатаар орж яриад байгаа учраас эд маань илүү харагдаад байгаа болохос эдний цаана эд маань үүд хаалгыг нь боломжийн нээгээд өгөх юм бол шин бүхэл бүтэн цоо шин эмэгтэйчүүд юу өөрөө орж ирэх гэдэг ингээд хүлээж байгаа хэвгүй. Тэгэхээр энийг бас тэгж бодохгүй бол аль нэг юмыг хэн нэг нь манлайлж таарна шүү дээ. А манлайллаад тэр хүн өөрөө өөрийнхөө асуудлыг шийдчихгүй бусдад амжилт чи алтрын зэрэгт хүрсэн бол аз жаргалын үүд хаалгыг нээж өгдөг гэж үг үйд байдаг байхаа. Тэгэхээр эмэгтэй энэ яриад байгаа усуд маань амжилтанд хүрэх юм бол дараа дараачийн хүмүүс нь одоо таны охин, таны хань, таны одоо мэддэг олон эмэгтэйчүүд бол Монголын нийгэмд шийдэж чадахгүй асуудыг би шийдэж чаднаа, бид шийдэж чаднаа гэж гарч ирэх боломжтой. Аян хорлог шинэ ерөнхий яг ямар учраас яагаад өнөөдөр энэ бид нэр хүсэж байгаа энэ их хүч улс төрөл орж чадахгүй юм гэж та дүгнэдэг бай. Хууль эрх зүйн орчин боловсронгуй болж чадахгүй байна. Гарааны тэгш нөхцөл алга байна. А нөгөө талаас гэвэл манай нийгмийн тийм уламжлалт сэтгэлгээ бол бас өөрчлөгдөж чадаагүй. Харин харьцангуй одоо бол бас арай дээлчэнэ гэж бож байгаа. Ер нь бол гендрийн асуудлыг ярьсан энэ сүүлийн одоо 5-6 жилд бол бас эрэг өөрчлөлтүүд бол гарах юм байна гэсэн юм ойлголт бол гарч байгаа. Чидбэл парламентт байгаа эрэгтэй улс төрчд бол гендрийн тухайн асуудал эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоо нэмэгдүүлнэ гэдэг бас яг манай Сүхбаатар гишүүн шиг ингээд ойлгож байгаа. Бас хүмүүсийн тоо нэмэгдсэн байна. Энд бүр их эсрэг байсан нь бас эрэг одоо үзэл тий инээдэг шоолдог ч юм одоо ингээд энэ дарга болох юмсан дуртай хэдэн хүн бай гэдэг. Одоо бол бас болж байгаа. А нөгөө талаас бас аймаг орон нутгаар яваад ингээд олон сумаар уулз тэйгээ явж хат сонгогчдын ерөнхий хандлага болоос эмэгтэй улс төрчид бол парламентд хэрэгтэй юм байна шүү гэдэг ийм ойлголт бол бас сууж хэлсэн байлээ. Тийм учраас би 12 оны сонгуулийн хууль нь өөрчлөгдөд пропорционал системээр явдаг холимог тогтолцоог авч чадчихсан нөхцөлд эмэгтэйчүүдийн квотыг хуульчилчих юм бол нэг талаасаа баталгаатай ямар ч байсан эмэгтэй квоттай болох юм байна. Эмэгтэйчүүд одоо өнөөдөр зарим намын эмэгтэй улс төрчдийн төлөөлөл байхгүй байгаа шүү дээ. Манай нам чи харьцангуй бол Монгол ардын нам чи эмэгтэй улс төрийн төлөөлөлтөд парламентд суудалтай байгаа байхгүй юу? Чидэл ардсан мөнхтэй гүшүүн одоо байхгүй нуучлаа яг амьдрал дээр тий. Тэгэхээр энэ бол нөгөө хууль эрх зүйн орчин байхгүй байгаад байгаа учраас төлөөлгөө. А хэрвээ 12 оны сонгуульд холимог системээр явах пропорционалын ингээд сонгогдсон байхад ямар ч хэсэг эмэгтэй төлөөлөл аль ч улс төрийн намуудаас оролцох юм боломж бол хууль эрх зүйн орчинд бүрдчихнэ. А нөгөө талаас эмэгтэйчүүд бол нийгмийн амьдралыг ер нь аюу тийм ухамсартайгаар хандаж их хариуцлагатай хийж байгаа ажилдаа бас сэтгэлээ зориулж хийдэг тийм өвөрмц онцлогтой хүмүүс хийж байгаа ажилдаа эзэн болж чаддаг. А нөгөө талаас өөрөө тэр нийгмийнхаа одоо хариуцлагыг бол маш гүнзгий ухамсарладаг. Тэгээ энэ нь бол өнөөдөр би нийгэмд одоо бас иргэд сонгогчд маань илүү их одоо ойрхон байж таалагдсан юм байна гэж ингэж ойлгож байгаа. Тийм учраас бас сонгогчдын боловсрол бол атайхан дэлж байгаа. Тэгэхэд энэнд бол энэ аян нөгөө талаас манай хэвлэл мэдээллийн байгууллагууд маш их тусалцаа үзүүлнэ. Ингэснээр өнөөдөр нийгэмд тийм эрэг одоо үр дүн гарч эмэгтэйчүүдийн үнэлэмжийг дээшлүүлэх нийгэмд таниулахад маш их одоо чухал оролцоотой байх болно гэж байна. Манай Сүхбаатар шилжилт ер нь бол зөвхөн энд сууж байгаа бид биш. Цаана бол өнөөдөр энэ нийгэмд бол танигдаагүй байгаа маш өндөр боловсралтай чадвартай олон эмэгтэйчүүд өнөөдөр яаж энэ үүд хаалга руу нь орж ирэх вэ гэдэг ийм одоо асуудлыг арга замаа олж чадахгүй байгаа. А нөгөө талаас манай эмэгтэйчүүд бас тийм тэмцэл хийж асуудалд хандах талдаа арай жоохон гулцгар нялцгар. Яагадгүй л өнөөдөр өөрийнхөө улс төрийн нам улс төрийн үйлс судлалыг сонгоод улс төрийн намуудад гишүүнчлэлтэй болоод тэр улс төрийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцоод нийгмийн хүн болж өөрийгөө төлөвшүүлэх чиглэлээр манай эмэгтэйчүүдээс идэвхтэй ажиллах тийм шаардлага бол байгаа. Тэгэхээр бид бол жишээлбэл өнөөдөр намынхаа дэргэдэх эмэгтэйчүүдийн байгууллагыг үйл ажиллагааг нь юунд илүү хандуулж яах гээд зөвхөн намын дэргэд эмэгтэйчүүдийн байгууллага шээ. Бид өнөөдөр ирэх гэж байгаа намын одоо дэрэгт хэмэгтэйчүүдийн байгууллагууд эмэгтэйчүүдийн өмнө тулгамж байгаа бүх асуудлыг бид төлөөлөл болж ярьж энэ их хурл дээр энэ засгийн газар дээр шийдвэрлэх ёстой гэж ойлгодог. А нөгөө талаас гадна талд байгаа тэр олон эмэгтэйчүүдийг орж ирэх боломжийг бид нээхийн тулд Монгол Улсын хэмжээнд эмэгтэйчүүдийн суур судалгааг авж байна. Тэгээ энэ судалгаагаа авснаар бид өнөөдөр эмэгтэйчүүдийн улс төрийн боловсролыг дээшлүүлэх, энэ эмэгтэйчүүдийг улс төр татан оролцуулах, шин одоо эмэгтэйчүүдийг бас нийгэмд таниулах ийм олон ажлыг хийхэд одоо оролцсноо гэж ингэж бодож байна. Баярлалаа. Тэгэхээр мөнхтөйе улс төрчөөс бас дахиад асуух гэдэг юм байна. А тий, сая ярьсан одоо хоёр хүний ярианаас ингээ харахад бол ер нь одоо нийгмийн
одоо чиг хандлага бол өөрчлөгдсөн байна. Эмэгтэйчүүдийг одоо дэмжих бодлого шийдвэр гаргахад одоо оруулахад бол нийгмийн талаас бол дэмжлэг байна гэдэг нь харагдаад байна шүү дээ. Ярьж байна тийм ээ. Манай одоо өнөөдөр парламент сууж байгаа хоёр гишүүн маань ярьж байна. Дээр нь олон улсын судалгаа болоод Монгол улсад хийсэн судалгаа байгаа. Тэрэн дээр юу гэж юм хэр нийгэм бол одоо эмэгтэй улс төрчдийг илүү төлхөө одоо сонгоё, илүү төлхөө оролцуулъя. Өөрсдийнхөө хувьд яг тэднэр төлөөлүүлж одоо шийдвэрлэхэд бэлэн байна гэсэн ийм одоо судалгаанууд бол гарсан байгаа. Тэгэхээр энэс ингээ харахад бол одоо юу одоо төвөг саад болоод байна гэхээр өнөөдөр одоо төрийн шийдвэр гарах одоо тэр төвшөнд орохт ч улс төрийн одоо сонгуулиар тийм ээ улсын их хурлын сонгуулиар орон нутгийн сонгуулиар ингэж оролцдог. Энэ танаас ордуу гэхээр улс төрийн намуудаас одоо оролцдог тийм ээ. Тэгэхээр улс төрийн намуудын одоо бас улс төрчид эрэх бүхий одоо удирдлагын байгууллагууд бас энэ дээр санаачлахтай ажиллах ёстой юм байна. Энэ хаалгыг нь одоо улс төрчид бид нар хэтэрхий одоо ингээм тий хаасан байдалтай байлгаад байгаа юм. Хаалгаа жоох нь нэгэд өгөх юм бол саяны одоо Сүхбаатар гишүүний хэлдгэр эмэгтэйчүүдийн маш том одоо генерац улс төрт орж ирж улс орныхоо одоо бодлого шийдвэрийг шийдвэрлэхэд оролцох одоо оролцоход бэлэн байна гэсэн ийм одоо жишээ хэлж байна л да. Тэгээ би зөвхөн бас нэг жишээ хэлэхийг хүсэж байна. Саяхан манад энэтхэг улсын одоо ерөнхийлөгч эмэгтэй хүн ирээд явсан тий. А тэгэхээр энэтхэгт бол 1993 онд бол үндсэн хуулиндаа өөрчлөлт оруулаад за орон нутгийн одоо анхан шатны нэгжүүдэд очиж байгаа нийгмийн бараа гэж хэлж байгаа. Нийгмийн бараа юу вэ гэхээр одоо сургууль, цэцэрлэг тий, зам эдгээрт ингээд оруулж байгаа хөрөнгө оруулалтыг шийдэх асуудлыг эмэгтэйчүүд шилжүүлсэн байна. Ингэсний үр дүнд бол тэр одоо нийгмийн баялагын хуваарлт маш сайхан тэгшхэн болсон байгаа, үр дүнтэй болсон байгаа. Ямар нэгэн одоо хүн сурталгүй шийдэгдэг ийм сайхан жишээ бий болсон байна. Тэгээ ууны үр дүнд нэг талдаа эдийн засгийн хувьд одоо ийм эерэг нөлөөлөл гарсны зэрэгцээ нөгөө талд бас нөгөө нийгмийн одоо бүрдүүлж байгаа эмэгтэйчүүдийн төлөөлөл бас их нэмэгдэж, идэвхжиж, улс төрт улс орны асуудлыг шийдэхин төлөө бас идэвхэн сэргэсэн байгаамаа. Тэгээ энтхийн жишээг одоо жишээ нь манай Монгол улс хэрэгжүүлэх юм бол одоо тэр бэлэн байж байгаа охид эмэгтэйчүүд одоо улс төрт орж ирээд улс орны одоо бодлого боловсруулах, хууль тогтоох, шийдвэр гаргах одоо энэ ажилд оролцоход одоо боломж байна гэж хэлэх юм шиг. Тэр долгар дараа тэр яаж бид нар одоо тэр улс төрт орж ир хаалгыг нээх вэ? Энэ тал дээр одоо үнэхээр одоо бас тодорхой хэмжээгээр зоригтойлох юм бид нар тий угаасаа нэг улс орнуудын жишээнүүд л байгаа даа юм л да. Ерөөсөө одоо ингээд Африкийн орнуудыг бид нар чинь одоо харахтаа монголчууд харахтаа одоо аймар ядуу дорой тий аймшиг орн гэж үздэг штеп. Гэтэл чи одоо хамгийн бүр Скандинавийн орнуудаас илүү эмэгтэйчүүдийн төлөөлөлтэй орнууд Африкт байгаа байхгүй юу? Жишээлх юм бол Уранда гэж улс. Уранда гэж улс бол өнөөдөр яг 50% төлөөлөлтэй байж байна. Уганда гэж улс бол одоо 49% төлөөлөлтэй байж байна. Тэгээ эдгээр яасан гэвэл ерөөсөө л яг л үнэхээр энэ нөгөө нүүбэс ч одоо тэр мянганы хөгжлийн зорилт морилт гэж гаргаал тэ. Үнэхээр энэ бол тэр эрэгтэй эмэгтэйчүүдийн оролцоог тэгш хангана гэдэг нь ерөөсөө хөгжлийн хамгийн гол үндэс юм а гэж үзсэн байхгүй юу. Үнэхээр юм. Тэгээ тэр чинь нөгөө л амьдралаас урган гарсан тэ. Нэг гэр бүлийг эрэгтэй эмэгтэй хоёр хүн авч явж байвал сая болно. Гэтэл өнөөдөр Монгол улс ч яаж ингэвэл одоо үндсэндээ одоо эмэгтэй хүнгүй юм гэр бүл байна гэсэн үг болчиход шүү дээ өнөөдрийн парламент одоо энэ удирдлагыг авч үзэх юм бол тэгэхээр тийм учраас энэ бол биш юм аа. Энэ ерөөсө болохгүй байна. Гагцгүй тэр тэнцвэр төлөөлөл хангаж танаа улс ороо хөгжин шүү гэхээр тэрийг ойлгож аваад яг хуулиндаа тусгаад яг үнэхээр одоо 50-аас доош хувийн одоо төлөөлөл байж болохгүй нэс дэш байх хэрэгтэй гэд хуулиндаа оруулаад ингэж заагаал тэгэл ерөөсө хэрэгжүүлсэн байгаа байхгүй. Тэгэхээр энд нөгөө нэг дугуйг дахин бүтээхгүй гэдэг шиг энд бол ямар нэгэн тийм мэрэгэн санаа уралдуулах ямар ч шаардлага байхгүй. Зүгээр л тэр үнэхээр энэ чухал учраас энийг аваад ингээл хэрэгжүүлчихъя гээл ингээл шийдчих юм бол ерөөсөө ямар ч асуудалгүй хэрэгжчихэр л байгаа байхгүй. Тэгэхээр тийм учраас тэгж ойлгуулахын тулд бид нар энэ 81 жишээлүүд зохион байгуулад байгаа. Тэгэхээр түрүү Сүхбаатар гишүү хэлж байгаа нь үнэхээр хүмүүс ингээл бодохгүй байгаа хгүй зарим хүмүүс ерөөсөө л үгүй энэ нэг гендергээ ийм л юм дандаа ярьж яддаг ерөөсөө гэл ерөөсөө нөгөө нэг тийм эсэргүүцэх сэтгэл зүгээр хандж байгаа. А гítэл юмыг ойлгохын тулд яадаг вэ гэхлээр эхлээ эсэргүүцтэй юм байна. Дараа нь сонсож байгаа эргэлздэй юм байна. Тэгжгаад боддтой юм байна. Тэгээд дараа нь хүлэн зөвшөөрд юм байна л та. Маш олон шат дамждаг юм байна. Угаасаа. Тийм учраас тэр олон шатанд нь ямар нэгэн хэмжээгээр нөлөөлөх ёстой л гэж бид нар үзээд байгаа хгүй.
тэгэхээр яг өнөөдрийн нөхцөл байдалд энэ улс төр дэх эмэгтэйчүүдийн тэгш харилцаа төлөөллийг хамгийн оновчтой арга хэлбэрээр шийдэх шийдэл нь одоо квоти арга мөн үү? Ер нь бас үзэгчдийн квот гэдэг чинь өөрөө юу юм бэ? Квотыг бас төр арга хэмжээ гэдэг чинь бас гэж нэг үе талаас бас нэрлэлдэг шүү дээ. Ер нь нэр томьёоны хувьд бид нар яаж хэрэгжилж авч явах хэрэгтэй вэ? Монголоор нь. Монголоор нь тийм. Ер нь тийм квот одоо хэрэгтэй юу гэвэл ярь